Мэдээллийн технологи гэдэг юм чинь одоо нөгөө хил хязгаар үл хамааран Монголчин ийм хоёр эх гүрний дунд оршдог, гадаад зах зээлд логистик дэд бүтэц хэцүү. А гэтэл энэ мэдээллийн технологиг ашиглаад гадагшаагаа харьцаж байгаа, бүтээгдэхүүн гаргаж байгаа залуучууд бас байх нь байна. А тэгээд тэрийг монголчуудын бас нэг шинэ гарц юм байна гээд итгэл үнэмшил төрсөн. Яагаад гэвэл Монгол улсын цахимжилтын ийм бодлого аян явуулаад нэлээд олон жил боллоо. Төрийн үйлчилгээ бол боломжийн цахимдсан. Тэгэхээр зэрэг нэрээ энэ чинь ёстой дэмжиж байгаа юм байна гээд тэр лүү хүмүүс явж мэргэжил эзэмшлээ, сургууль төгслөө. Одоо ёстой бид нарыг дэмжих юм байна. Татвар матварын нийгмийн даатгалын дарамт байхгүй болно. Тэгээ бид нар олон улсад Монголоосоо програмаа зохиогоод ингээ харьцаад ажиллах юм байна гээд бодсон чинь байхгүй холигдсон. Нөгөө үр дүн байхгүй. Тэгээд түрүүчийн парламент дээр бол ингээд маш сайн хууль, одоо гоё агуулгатай хууль, мэдээллийн технологийн үйлдвэрлэлийг дэмжих тухай. За тэнд яг уу гэхээр хэсэг залуучууд шинэ санаа гаргаад шинэ нийгэмд байхгүй бүтээгдэхүүн нэвтрүүлээд ингээд гоё юм ихээр зэрэг нийгмийн даатгалын шимтгэлийн төл юуг нь нөхөн төлж буцааж өгөх. Тэгээд татварын хөнгөлөлтүүд байна. За дээрэс нь онцгой гоё юмнуудыг бол грант олгож дэмжих ийм зохицолтой. За тэгээ 2024 оны 6 сард энэ хууль нь батлагдсан боловч одоо болтол хэрэгжээгүй. Яагаад гэхээр нөгөө тэр дэмжлэг олгох хөрөнгийг нь өгдөггүй. Тэр сангаас өг гээд хууль бичсэн байхад өгөхгүй байгаад. Энэ мэдээж нөгөө залуучууд чинь бухимдана штэ. Тэгэхээр хүмүүс бухимдаад байна. Бид нарт амласан юм чинь хааччихваа. Бид нар энийг чинь хүлээж байгаад ийм мэргэжилтэй болоод ийм компани байгуулад гоё ажиллая гэсэн чинь одоо дампуураад байна штэ. Ингээ хандсан улсын хурлын гишүүний хувиар над руу. Тэгээд хандахдаа зэрэг юу гэж юм гэхээр хэрвээ тэр хууль ингээ хэрэгжих юм бол нэг 10 тэрбум төгрөгийн орчим ийм одоо дэмжлэг эхний ээлжинд ингээ гараад явах хэвээр. А гэтэл хэдэн зуун тэрбум төгрөгөөр худалдан авалт хийгээд шүү дээ төсвөөс мэдээллийн технологид. Тэр ийм их мөнгө байгаа юм бол яагаад тэр нэг хуулиа хэрэгжүүлээд 5 10 тэрбумын шинэ юм чинь залуучууд өгөхгүй байгаа юм бэ гэдэг асуудал орж ирж байгаа. За тэгэхээр нэгдүгээрт бид нар хуулиа хэрэгжүүлэх яагаад хэрэгжихгүй байна гэдгийг хэлэлцүүлэг зохион байгуулсан. Тэрийг дагаад тэрний чинь мөнгө байхгүй гэдээсэн чинь бүр нийлбэр дүнгээр их наядаар тооцогдох юм төрчин худалдан авалт хийцэн биш өнгөрсөн жилүүдэд. Нийслэл бол сүүлийн 5 жил гэхэд 225 тэрбум худалдан авалт хийж байна. Мэдээллийн технологи. Тэгэхээр энэ юу нь юу болоод байгаа ингээд бас л ялгаагүй салбарт бухимдсан залуучуудын хүсэлт. Тэгэхээр энийг бид нар бас одоо тодорхой болгож тавих хэрэгтэй юм байна. Юунд мөнгө зараад байгаа юм, дэмий юм зараад байгаа юм, хэрэгтэй юм зараад байгаа юм уу? И Монгол академи бол хоёр зүйл байдаг л да. Юмыг богино хугацаанд хурдан хийхийн тулд одоо арилжааны компаниуд захиалаад ингээд төвөгтэй харилцаа үүсгэж байгаа учраас бушуухан барьж аваа хийчээ. Ажилчдыг аваа, инженерүүдийг авъя гээд нэг тийм ажлаа бодсон хандлага нэг талдаа бий. А нөгөө талдаа ерөөсөө төрийн өмчийн юм болвол одоо илүү сайн гэдэг ийм хуучинсаг сэтгэлгээ ерөөсөө арилахгүй байна. Энэ бол зөвхөн IT биш, бүх салбарт. Тэр нийтлэг ойлголт нь Монголд хортой. За тэгээд и Монголыг огт үгүйсгэмээргүй байна. Яагаад гэвэл хүн болгон ашиглаж байна, мэдж байна, ингээд сайжирч байгаа. Гэхдээ тэр нь зарцуулсан төсөв чинь захиалаад хийлгэснээс өндөр байж тээ гэдэг асуудал хүмүүс яриад байгаа байхгүй юу? Тийм болохоор энийг бол бодох л хэрэгтэй. Тэр төрийн үйлчилгээнүүд бол байна. За тэгтэл тэрнээс чинь хэдэн 10 дахин том, 100 дахин том төсвүүд худалдан авалт хийжээ. Одоо нийслэлийн биш, өнгөрсөн 100 инновац цахим бодлогын байнгын хороо байхад төрийн өмчийн ер нь хэдэн төгрөгийн худалдан авалт хийсэн юм бэ гэдэг асуултыг тавьсан. Тэгээд бэлэн материал байхгүй. Хэдэн төгрөгөөр юу худалдаж авсан тодорхойгүй. Тийм болохоор яамнаас цахим хөгжил инновац харилцаа холбооны яамнаас нэлээн хугацаа зарцуулж иж нэг материал ирүүлсэн. За тэр нь бол нийлбэр дүнгээрээ төсөв, тэгээд гадаадын зээл тусламж нийлбэр дүнгээрээ нэг их 80 орчим төгрөгийн худалдан авалтыг өнгөрсөн 12 жилийн турш хийсэн байна лээ. А тэрэн дотор төрийн өмчит компаниуд ороогүй. Төрийн өмчит компаниуд ч одоо даргын шийдвэрээр, ТУЗ-ын шийдвэрээр шууд худалдан авалт хийж байгаа шүү дээ. Тэгэхдээ төрийн өмч буюу нийтийн компани байхгүй. Хүчний байгууллагууд ороогүй. Нийслэл ороогүй. Энэ гурвыг нэмэхээр хоёр их 80 болно гэдэг таамаглалыг салбарын хүмүүс хэлдэг. Зарим надад бүр Excel файл үзүүлсэн. Тэгэхдээ тамгатай тайлан хаана гэхээр байхгүй байна. За, тийм болохоор улсыг сонсчихлоо. Одоо нийслэлийг сонсъё гээд нийслэл дээр мэдээлэл авсан. 100 болвол хангалттай мэдээлэл ирээгүй. Тэгээд сая 3-7 хоногийн өмнө нийслэлээс Инновац цахим бодлогын дэд хороон дээр мэдээлэл өгсөн. Тийм. Тэгээ 225 тэрбумаар сүүлийн 5 жил худалдан авалт хийсэн байна. Үүнээс 210 тэрбум нь одоо хэрэгжиж байгаа буюу сүүлийн 2 жил огцом өссөн байгаа. Тэгээд тэрийг юу ямар төслүүд байна вэ гэхээр дийлэнх нь камер байна, хяналтын систем байна. Түүнийг дагаад нөгөө камерын хяналт гэдэг чинь ямар асуудал билээ? Камер гэдэг бол үндэсний аюулгүй байдлын зөвлөмжтэй гуравдагч зах зээлээс худалдаж авах ёстой ийм зүйл нэг асуудал тавигдаж байгаа. А нөгөө талдаа нөгөө аппликейшн, шинэ аппликейшн нэвтрүүлсэн байна. Хотуул апп. Гэр хороололд хүн түлш авах гэхээр зэрэг заавал тэрийг суулгахгүй бол хэцүү байгаад байдаг. Тэгэхээр нөгөөхөө шахсан байдалтай суулгачиж байгаа. А тэгээд тэрэн дээр баталгаажуулахдаа царайгаа уншуулаад тэр нь болохоор зэрэг иргэний өмнөхний ийм Монгол төслүүд зургийг тулгаж баталгаажуулдаг гэсэн. Тэгэхээр энэ хүний биометрик онцгой өгөгдлийг ашиглахдаа хүний эрхийн үндэсний комиссоос зөвлөмж авч ийж яамны зөвшөөрөлтөөр хийгдэх ёстой. Энэ хийгдсэн юм уу гэдэг нормал асуултыг бол би хүний эрхийн комисс руу тавьсан байгаа. Хүний эрхийн комиссоос бол энэ асуудал дээр ажиллаж байна гэсэн. За, ийм хоёр асуудал байна. Тэгээд зүгээр бүх одоо мэдээллийг нь тэр аппликейшн хэрэглэхээс өөр аргагүй болгоод одоо нөгөө нүрс авахын тулд дараа нь тэр дотор бүх мэдээллүүд нь ороод тэгээд царайгаар нь бүртгээд гудамжны камер нөгөө царайг нь таньдаг болоод хүмүүс бол ингэж төсөөлж бодоод байгаа байхгүй юу. Тэгэхээр үнэхээр тийм юм бол байж болохгүй. А тийм биш болвол энэ бас ил тод ингээд хүмүүст ойлгож өгөх ёстой. Тийм болохоор би энэ асуултыг тавьсан. Тэгээд төрийн нөгөө худалдан авалт төр өөрөө програм зохиохгүй гэж та асуусан шүү дээ. Гэтэл тэр аппликейшнийг хийсэн компани 34%-ийг нь төр гэдэг тогтолцоо буюу түүний нэг хэсэг нийслэл эзэмшиж байгаа. 66% нь хувийн компани. Тэгэхээр төр хийхгүй, төр програм хийхгүй, тэгэхдээ төрийн хувь эзэмшдэг компани хийж болно гэж болох юм уу? Энэ дээр эрх зүйн дүгнэлт хэрэгтэй. Нөгөө төсвийн мөнгө биш ээ, компанийн мөнгө гээд ингээд хяналтгүй гарчаад байгаатай адилхан төр болохгүйгээ хуулин дээрээ биччихээр төрийн оролцоотой компани болно гэж хэлж болох юм уу? Төсвөөс мэдээ салбарыг дэмжих нь бол сайн. А гэхдээ төсвөөс салбар дэмжихдээ хүн болгон энэ чинь шударга бус яваад байна гэж шүүмжлээд байгаа байхгүй юу? Тэгээ шударга бус явж шүүмжлэх юм бол шинийг сэдэж шинэ бүтээл гаргаж инновац дэвшүүлэхээр нөгөө дэмждэг хууль нь хэрэгждэггүй. А тэгэхээр зэрэг бүтээлч санаа биш намын найзтай байх нь илүү чухал юм байна гэдэг дүгнэлтэнд хүрнэ. Ингээ хүрэхээр нөгөө хөгжиж эхэлж ирсэн мэдээллийн технологийн салбар чинь агшаад гайгүй одоо гоё бүтээлүүд нь гадагшаа яваад Монголоос зугтаад Монголд болохоор намын найзууд үлдэх гээд байна. А тэгээд тэрний хийж байгаа үр дүн нь эцсийн эцэст WeChat шиг одоо бүх үйлчилгээг нэгтгсэн төр хувийн хэвшлийн түншлэл гэдэг гоё нэртэй төр хувьцаа эзэмшдэг. Тэгээд тэрүүгээр дамжиж төр өөрөө програм хийдэг. Хүмүүсээ оноожуулдаг ийм эрсдэл үүсэж болзошгүй байна. Энийг тийм ээ гээд ярихаар та дутуу ойлгосон байна гээд хүмүүс тайлбар хийж байгаа. Тэгэхдээ би биш. Энэ чинь хүмүүс ойлгох ёстой. Ялангуяа салбарын залуучууд ойлгох ёстой. Тэгэхээр тэд нарт зориулсан энэ мэдээллийг нээлттэй тавих, түүнд зориулсан хэлэлцүүлгээ хийх нь бол гишүүний үүрэг. Тэгээд энэ чиглэл барьсан эдийн засгийн байнгын хороо, инновацийн бодлогын дэд хороо энэ дээр бас анхаарч байгаа. Нэлээд олон гишүүд анхаарад эхэлсэн байгаа, баяртай байгаа. Тэгэхээр энэ асуудал ингээд цааш яригдаад явагдах байх. А ер нь 21-р зуунд амьдарч байгаа хүмүүс, ялангуяа монголчууд инновацгүй, технологигүй оршин тогтнож чадахгүй. Тийм болохоор энэ байнгын хороог сэргээж байгуулах шаардлага.